алтын дор орсыч, ұсың бұтыр шатсың, әр зарихты хөбгүү дейхән сос, әміс ахыдый хан қауцылын әр бечіксің, их маңғылын түүх, тәңгірін түүх. Үнгэсний хувьсгалын зүтгэлд нүүд цуурлын шин дугаараар. Энэ хувьсгалын манлайлагчдын нэг баруун хязгаарыг тохинуулан зөвлөх сайд, дотоод яамны дэс түшмэл, улсад туслагч шин зүтгэлд түшээгүн баян түмрийн хайсангийн тухай өгүүлэхээр бэлтгэлээ. Харбийн хяагт хүрээгээд Очсон газар үртэй тусгаар тогтнолын үзэл санааг олон жил эрчимтэй ухуулж, бүх Монгол овогтон нэгдэхийг уриалж, хамгийн хувь нэмэр оруулсан метршгүй ухуулагч бол харчны түшмэл баян түмрийн хайсан болоо. Хүрээн дэх Оросын төлөөлөгч Люба. Он цагийн хурдаар үчигдсэн түүхийн нэгэхэн мөчлөг Тогоон төмөр хааны үед олон хятад иргэн төшмөд гэнт уруж хэдэн түмэн Монгол лам ардыг шинийн 15-ны шөнийн нэгэн цагт хорооож сар тагсан учраас монголчууд хятадуудыг улам бүр үзэн ядаж хорсох болсон гэдэг. Эртний өшөө зангидсан үл эвсэх тангараг улам сэдрэн эцтэн тулж харчин вангийн бодол сэтлэр гадагшилсан хөх түүхийн үнэн болоо. Үндэсний хувьсгалын тухай түүнийг манлайлагчдын тухай өгүүлэхэд харчин ван хайсан дурсан дурдахгүй байхын аргагүй. Ван хайсан үндэсний хувьсгалын үйл хэргийг богд хаанд итгүүлэн Оросоос тусламжгүйх, баруун зүүн хязгаарыг элбэн тохинуулах, харийн дарлагчдын эсрэг зэвсэгт бослого өгөх, монголчуудаа нэгтгэх үйлсэд онцгой гавья байгуулсан юм. Жин зүтгэлт дэс түшмэл баян төмрийн хайсан 1857 онд Өмнөд Монголын Зостын чуулганы харчин хошуунд төржээ. 1902 он хүртэл нутаг руу өнгөлдсөн тарайны цагаач хятадуудтай тулалдан улмаар хавчигдож, ноёдын элдв матаасаар амь насанд нь аюул тулжээ. Тэр цагт харбийн хэсэг амьдарч сурч боловсрохын зэрэгцээгээр оюуны хөдөлмөр эрхэлж байлаа. Шухам харбинд амьдарч байхдаа Монгол, Хятад, Манж хэл бичгтээ бүрч төгс боловсрч чадсан байна. Хайсан бол Хятадын эртний уран зохиол, хууль, цааз, улс төрийн байдлыг сайн судалсан Схэтэн байлаа. Өөрөөр хэлбэл улс төрч, хуульч, судлаач, эрдэмтэн бичээч зэрэг тал бүрийн мэрэгжилтэй төгс хүн гэвээс Өвөр Монголын Зостын чуулганы харчин ван Гүнсэн Норвын хошууны төшмөл баян түмрийн хайсан байлаа. 1902 оны ихээр дандаа чансан, хорчны мөнх тогтох чансан, хайсан гүн зэрэг Схэтнүүд мөрдлөг хавчлагаас ам ултрахын эрхээр Ар Монголыг зорин тэмцэн ирээд нэг хэсэгтээ оргонжээ. Хайсан гүн ингэж Ар Монголд суухдаа Баруун Монголын нэг том төшмөлийн тогоо барьж байсан байна. Харин хамт тэмцэн орж ирсэн мөнх тогтох нь хэсэг мөнгөнж байгаад Сайн Ойн ханы чин сүржигт Номон ханы шавьд 1914 онд баг сургууль байгуулсан байна.
Улс төрийн боловсролын хэдийнэ төлөвлөсөн үн сэргийг үзлэн үлгэр жишээ болсон хайсан. Орос Японы дайн дууссаны дараахан Ар Монголын нутгийн гүнд нэвтрч их хүрээнд анх удаа зочилсан байна. 1907 оны зун хайсан гүн хошууны захирагч Харчин Ван Алмас очир тэргүүтнүүд Харбинаас хүрээнд нууцаар ирж Ар Монголын хойд хязгаарыг тандаад хөлөн буурыг зоржээ. Тэнд даалам сэрэн чимд Шин Ван ханд дурж хоёртой Монголын тусгаар тогтнолыг сэргээ мандуулж бүх Монголыг нэгтгэх талаар зөвлөдөөд бутсан гэдгээ. Хайсан гүн манж хятадуудаас ичнээ цаазын ялтай хаа сайгүй эрен сургуулжлагдаж байсан болохоор нэг газраа удаан суух харахгүй байсан улмаас байнга хөндлөн голд явж улс төрийн үйл хэргийг энэ метр гүйцэлдүүлж явсан байна. Хайсангийн цаазын ял сонссон хэрэг гэвэл Хошууныхаа вангийн ордонд цэргийн мэрингийн албыг хашиж байхдаа Монголын бэлчээрийг хятад тариачтаас хамгаалах ардын зэвсэгт мөргөлдөөний гол удирдагч байж өмнө саман өдөөсөн явдал байлаа. Ихэстэй эцсийн өмнөөс ингэж тэрсэлсэн онц аюултай хайсан цаг алдалгүй цаазлан хорох шийдвэр тэр дорвол гарчээ. Тэр үед хайсан тэнгэр эвэж цааслуулахаас өмнө оргож харбинд оргонсон байна. Тэндээ суралцахаас гадна Оросын консулын хилмирчээр ажиллаж 4 оныг үджээ. Зарим их сурвалжид консул Шим намын учирлал ятгалгаар хүрээг зорж их хэргийг эхлүүлсэн ч гэдэг. Магадгүй туршлагатай консулын яриан дундаас хаант Оросын тусламжаар бүх монголчууд нэгдэн тусгаар тогтнолоо мандуулах боломжтой юм байна гэдгийг олж харсан бизээ. Юутайч хайсан гүн дахин хүрээнд зорчлохдоо хуучин танилуудтайгаа уулзан дотносох болсон төдийгүй богд хааны ойр шадар хүмүүсийн нэг болж чадсан байна. Хайсан даалам ханд ван нартай их хүрээнд суух хаан Оросын консул Миллерэс хил нэвтрэх үнэмлэх бичиг гуйн гаргуулж чадсан байна. Ингээд тэд оточ жамб, туслах ламжуу, ерөөлт мөр нарын хамтаар хүрээнээс сим гарч ой хөвч уур жалгаар дамжин дээдүүдэд хүрч очжээ. 1911 оны зун Монгол ёйн төлөөлөгчд Оросын Баатар цагаан хаанаас тусламж гуйхаар Санкт-Петербургт очсон байна. Цагаагчин гахай жилийн зуны сүүл сарын шиний 4-нд жамин гүний найруулсан Богд эзэн хаан халахын 4 хааны айлтгал бичгийг Оросын хаанд өргөн баржээ. Хаан Орос улстай харилцах анхны төлөөлөгчдийн бүрэлдэхүүн болох хан дорж, даалам цэрин чимд, хайсан нар зорьсон хэрэгэ бүтээж зэр зэвсгийн тусламж авчирчээ. Монголоо мандуулахад нэгэн үзүүр сэтгэлээр хүчин зүтгэсэн эрхэм 3 хүмүүнд Богд хаан хамгийн түрүүнд хишиг бүртээх зарлаг буулгасан байна. Шин төрөө хэрэгт онц чармайн зүтгэсний учир хайсанд Богдоос түшээг үний хэрэгм шагнажээ. Тухайн үед Оросууд монголчуудад туслахаар болсноос гадна хятадд бошхийг халах нам үүсж, манж гүрнийг устгах тэмцэлдэгдсэн тусгаар тогтнолоо зарлах цаг ирснийг илтгэж байлаа. Мянгасын 111 оны намраас халах Монгол тусгаар тогтнолоо зарлан бусад нутаг хөшөөнийх нь нэгд хөдөлгөөн идэвхтэй өрнөх боллоо. Хайсан гүний нутаг усанд Богд хааны ивэлд орох хөдөлгөөн идэвхжин харин дарлагчдын эсрэг зэвсэг тослог дэгдсэн байна. Зостын чуулганы харчин хөшөөнийхэн Ихчин улсын журмын цэрэг гэх мянган цэрэг бөөгнүүлж халиарыг эзлэн Богд хаант Монгол улстай нэгдэх ёслол хийлээ. Хэдхэн сарын дараа 1912 оны ихэр Улиастай дах манж амбан бууж өгсөн явдал Монгол даяар түгэн суурайтлаа. Энэ үед баруун хязгаарыг элбэн тохинуулах зөвлөх сайдаар хайсан томилогдож цэргэл мордсон байна. Тэд зорьсон газраа хүрч ховдын амбанд хүч нэмэхээр шар сүмээс хил даван орж ирсэн хар цэргийг тасан цогчээ. Жанжин Максаржив, баргын занг дамдан сүрэн, тогтох тайж, жаалам дамбэ жансан, жалхан цутах дамдан мазар, хайсан гүн нарын удирдсан цэргүүд хар цэрэгтэй 3 сар гаруй тулдсныхаа эцэст 1912 оны 8 дугаар сарын 7-нд Лут туг сүлдийг унган баруун хязгаарыг чөлөөлсөн байдаг. Энэ байлдаанд хайсан гүний цэргүүд гарамгаа гавья байгуулан хамгийн түрүүнд Хермиг эвдэн дотгошоо нэвтэрчээ. Монголын тусгаар тогтнолын төлөө онцгой гавья байгуулсан хайсанд үй уларан улсад туслагч гүнгийн хэрэгм
чин зүтгэлт солыг Богдоос 1912 оны зуны дунд сарын 20-нд хүлсэнийг олгож, дотоод яамны эдэс төвшмлийн албан тохон өрх бүлийн хамт дуртай газраа нутаглан суурших онцгой эрх олгосон байна. Энэ тухай архивийн баримтыг сөхвөл гүн хайсанд өргөмжлөл олгуулах айлтгалын их. Нодин жил хавар цагт шаб болуудын газраас тулгар төр байгуулах тухайн хэрэгт онц зүтгэж гавья байгуулсан дэс төшмөл чин зүтгэлт улсад туслагч гүн хайсанд тамаг өргөмжлөл олгуулахыг гуйн айлтгасан зарилэг. Хайсан үнэхэрийн гавья бүхий төшмөл мөн тул хэтрхий хөхүүлэн тамаг өргөмжлөл шагнан олгуул химээсний ёсоор болгосон бөлгөө. Өргөмжлөлийг олгуулахын завсар түүний бие баруун хязгаарын газраа зарилгийг дагаж зарагдан одсон бөгөөд хараахан бичиж олгуулсангүй. Эдгүй дахин гуй мэдүүлсний тул олгуул бас зөхөх өргөмжлөлийн ихийг зохиож хичээнгүйлэн хуудас хавчуулж хамтаар дээр дэвшүүлж айлтгаад гуйхна. Богд эзэн гэгээнээр толилох ажам уу? Үүний тул хичээнгүйлэн айлтгав. Олноо өргөгцний 3 дугаар нь зуны дунд сарын 20 химээжээ. Энэ айлтгалын хариуд шашин төрийн хослон баригч Наран гэрэлт Төмөн Наст Богд хаан зарилга буулгасан байна. Шар торгон өргөмжлөл олгуулсны учир Зостын чуулганы харчин ван гүнсэн норгийн хошууны дэд зэрэг төшмөл хайсан болгоос, мөнөөхөн тулгар төрийг эрхлэн байгуулах тухайн хэрэгт арга бодлогыг сөвгчлэн үнэнхүү сэтгэлийг гүйцэлдүүлж онц чармайн зүтгэсний тул би хэтэрхий өршөөн хишиг гүртэж үй уйлран улсад туслагч гүнгийн хэрэгм чин зүтгэлт цол, тамга, жич хүрэн жолоо отог, халахын дотор нийгэм улаа шагнж дотоод яамны дэс төвшмлийн албан тохоон талбирж, мөн өрх амын хамтаар өөрийн дуртай нутаглах газрыг олгуулж, бас баруун хязгаарыг тохинуулах албаны хэрэгт сайнаар зүтгэж явсны гавьяг илэрхийлэн түшээ гүнгийн зэрэг шагнасан тул хойч өдөр шин зүтгэлт цол улсад туслагч гүнгийн хэрэгмийг үй уйлран тасралтгүй залгамжлуулах тон хэмээн өгүүлжээ. Мэнгэсэнсүң 12-12 Богд хаант Монгол улсын засгийн газраас баруу хязгаарыг төвшөтгөх зүүлэх сайдаар гүн хайсан томлогдсон байна. Хайсан тэнд удаан байгаагүйч ховд урайхаа хязгаарт асар их ажлыг амжуулсан гэнэ. Алс хязгаараас хайсанг Богдын засгийн газар эргүүлэн дуудсан байна. Манлай Баатар Дамдын сүрэнгийн хамт Өвөр Монголыг чөлөөлөх 5 замын байлдаанд Богдын их зэргийн удирдлагын бүрэлдэхүүн тоогдон 205 гаруй их баг тулаанд өөрсдөөс нь хүн хүч зэр зевсгээр үлэм жилүү хятадын хар зэрэгтэй тулалдан ялж явжээ. Дэс төшмөл хайсан гүнг Хяхтин гэрээний дагуу Богд хаант Монгол улсын засгийн газар Юан Шикан шахалтаар засагтван удаан хамт Монгол төрийн дээд албан тушаалын хурааж хятад хүрэгсэн гэдэг. Цагаагчин гахай жилийн хувьсгалыг гардан хийгч өмнөд Монголын нөлөө бүхий улс төрчд цэргийн жанжид Хяхтин гэрээний дараа албанаасаа татгалзсан нутаг усаан зарсан сөөнгүй. Тэднийг хятадын засгийн газар сайтар судлан торг дурдан дэвсэн ухтаж туршуул болгох гэж санаргасан бүтээгүй байдаг. Хайсан гүн төрөлх хошуу нутагтан очиход хятадууд алга тосон угтсан байна. Төрөлх хошуу нутагтан зөвлөхөр ажиллаж угаад 1917 оны авга их октябрын хувьсгалын өмнөх нь таалалт өгсжээ.
хайсан гүнг орсууд Монголын нэхэс дээдэс ноёдоос юм боддог цорын ганц хүн бол баян төмрийн хайсан гэж боддог үнс нь түүхэн тодор зураан үлдсэн байдгаа. Үнэхээр ч Богд хаанд Монгол улсын баруун хязгаарыг тохинуулн зөвлөх сайд дотоод яамны дэс түшмэл улсад туслагч чин зүтгэл түшээгүн баян төмрийн хайсан Монголын тусгаар тогтнолын төлөө гарамга гавья байгуулсан нэгэн мөнөөс мөн билээ. Эрхэм сонсогчдоо, Алтан Садаг Түүхэн Цуврал Үндэсний хувьсгалын зүтгэлтнүүд шинэ дугаараараа баруун хязгаарыг тохинуулн зөвлөгч сайд дотоод яамны дэс түшмэл улсад туслагч чин зүтгэлт түшээгүн баян төмрийн хайсан гин тухай өгүүллээ. Бэлтгэсэн гин дэнсүрэн найруулагч Цэнгэл, нэвтрүүлэгч Сүлэйман.